Олон жил нэр дэвшлээ. Арай ийм бүтэлгүй сонгуул ёстой үзсэнгүй. Арай ч энэ миний төлөө ажиллаж байгаа нэг хэдэн юмнууд үнэн бүтэлгүй юм аа. Очиж очиж миний зургийг түмэн түртээлтэй гээд нойлын цаасан дээр хэвлэж байгаа тараагаад байхдаа яах вэ? Ийм юм байж болох уу? Энэ сонгуулиар би ер нь гарах шинж алга. Юм уу, дэвшигч минь, дэвшигч минь ганцаараа ярьж зогсчих шүү дээ. Та чи ер нь хаагуур юу хийж яваад байгаа хүн бэ? Чи байж л байна л даа, би яг байж л байна. За, миний төлөө юу хийж та нар? Үгүй, хийж байгаа шүү дээ, чи хийх юмаа хийгээл явж байна. Энэ суман дээр намайг ерөөсөө таньж байгаа хүн нэгээхэн ч алга, нохой ч тоож харахгүй байна. Үгүй, захиргааны үүдэн дээр сая зургийг ч наалаа л даа, дарга. Тэгээд яг амдгүй ийм гоё ингээ тань руу ингээ амар ууч ингээ хүн орж байгаа юм шиг аа. Тийм гоё зураг наалаа шүү дээ. Наадахын чинь хоёр үг ярилцаа сууж байна. Энэ улаан пиодол гарах юм бол ард түмний хөрөнгийг идэхээр нөхөр байна гэж. Аа? Ард түмний хөрөнгийг идэхээр нөхөр байна. Чи ам руугаа ингэж ямар олигтой зураг байв гэж тэр чинь. Аа, тэр харин буруу юм болчихжээ. За байз, дарга, ингэсэн шүү би. Тэр түүнээс гадна хэвсэн дээр таны зургийг их гоё хэвлүүллээ. За. Тэгээ улсуудын ханан дээр наах юм болов уу гэж бодсон чи харин андуурсан юм яасан хөрх юм үүдэн дээрээ тавиад ингэж орцгоогоод байна. Энэ жоохон онцгой юм болчихлоо. Одоо хамгийн гол нь цаг тулчаад байна. За. Намайг олонд таниулах ямар нэгэн ажил хий. Мөнгө төгрөг санаа зоволтгүй шүү. За, тэгвэл ингэлээ. Энэ сумын төвийн одоо нэг би соёлын ордноор нь орлоо л доо. Хэдэн сайн жүжигчд байна. Энэ сумынхан тэднийгээ үзнэ гэж ихтэх юм бэ. Тэгээд тэд нар юу хийж чадах вэ миний төлөө? Үгүй, юу хийж чадах вэ гэж одоо таны тухай яриад одоо нэг гоё хөөрхөн жүжигээ тоглоод байвал зүгээр биш үү? А, нээрээ хөгшчүүл үзэж болох юм биш үү? Тийм шүү. Юу ч туршаад үзэх үү? Одоо л чиний толгой зөв ажиллаж эхэлж байна. Тэгэлгүй яах вэ? Өчигдөр харин тархи хөдөлсөн байлээ. Өнөөдөр бариулаад гайгүй л дээ. Арай наалдангтай болсон юм биш үү? Үгүй, яг нөгөө ухааны судсан шигээ дарцсан байт юм биш үү? За. Ямар ч байсан заадуулаад дуу. За. Хей! Аль ороод. Аль газараас? Яа. За, сайн байна уу? За, сайн байна уу? Та биднийг дуудуулсан. Здравствуйте. За. Яа, энэ шүү дээ дэвшигч ээ, та сайн танилцаад аваарай. Аа, за. Болоогүй. Болоогүй. За, нэг улсууд чи ирсэн. А, ирсэн, ирсэн, ирсэн. Та нар чи юу шаардаад байгаа вэ? Хамгийн гол нь энэ клубийн дээвэр. Дээвэр хардаа бороо ардаа торох юмгүй орж ирж шít. Үгүй, бид нар янзалж өгнө, мэдв үү? Та энэ суудлыг хардаа. Харин тийм ээ. Үйлдөө ян үз. Ямар ч халаалт байхгүй. Эхо, эхо аппарат, эхо. Би нөгөө хэлье хөөш. Одоо энэ нэр дэвшигчид шавуу тэрмэн хүндээ хэл мэдв. Бид нар энэ хотын тоглолт ердөө тоож орж ирэхгүй байна. Энэ чөтгөрд автахгүй өвөл бол би тэд л одоо дуртадаа сургуулийн төгснөөр энд байж байна. Наад чинь манай нэг дэвшигч байна. Энэ Сайн байцгаана уу? Энэ аа огт үзээгүй юм байх чи. Хараагүй юм байх чи. Одоо харах болно мэдв үү? За, Тамина. Та нар нөгөө хийсэн нэг хөөрхөн жүжигийн хэсгээс энийг үзүүлээд хаа. За, тэгэх юм бол манай нэг дэвшигч таалагдлаа бол бүгдийг биелүүлж өгнө гэсэн үг. Одоо ч нохойноос бас л нэр дэвшдэг болооч. За, битгий бай. Энийг юм ч одоо эрэгтэй юм уу, эмэгтэй юм? Ахлам дээрээ ирсэн бол юу гэж юм бэ? Уйлаад яах вэ? Бидний заяа тойргол ийм байж дээ. Хөрхи. Орос Монгол хоёр шулмас нийлж ганц охины чинь толгойг залгиж дээ. А бидэндээ эргэж төрдөг л байгаа даа. Голчул газар Ташээч хайч. Сонирхоод байх юм байхгүй. Сонирхоод байх юм байхгүй. Энэ хэд хоноод нэг ингэдгийг барам гаргаж байгаа юм. Да, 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 да. Хорошо, хорошо. Аа чи. Танай юу хэрэгтэй? Ахи газараас ирж миний охины толгойг залгих гэсэн амьтан байж. Аа. Охин минь, охин минь, сүр минь, мөн бай, мөн бай. Баярт. Энэ хүн аврах гэж байдаг. Чи алах гэж явдаг. Мөн таарч дээ. Чамайг тэр. Лавэ. Лама, лама. Лама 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 лалар. Аа, Хорхе, уйлаад яах вэ? Алив нөгөө чиний хойд газрын хонин гөрүүл энд гээд байсан. Ташаач ах минь яах нь? Тийм ээ, чиний ах миний гараар могой бариулаад бүтсэнгүй. Өөрөө Ингээд дуусч байгаа юм. За баяр хүргэе. За янзын гоё шүү. Аа. Ёстой гоё. Аа. За бид нар явж байгаа уу? Байж. За нэр дэвшигч хэлэх ярих юм байгаа юу? Маш сайн байна. Болж байна. Надад таалагдлаа. За. За тэгэхээр би нэг ийм санал байна надад. Яг энэ тоглож байгаа хэсэгт нь нэр дэвшигч миний нэрийг дуудаж болох уу? Таны нэрийг үү? Тийм ээ. Болно л доо. Тэгэхээр та чи энэ үед амьдарч байгаагүй үү? Гэхдээ ямар ч хамаагүй. Оруул. Олон түмэнд л танил болж. Тэгээ бүр ургийн овогтой чинь оруулчих. Таны ургийн овог чинь жинхэнэ нэр чинь хэн билээ дээ? Ёндон самбугийн даваа самбуу. Ёндон самбугийн даваа самбуу. Ургийн овог чинь Хорчин. Яасан юм овог вэ? Ийм л овогтой хүн. Зүгээр яг тохирсон овог байна тий. За манайхаан. За нэр дэвшигч зөвшөөрч байна шүү. Зөвшөөрч байна. Янзын гоё болж байна гэж байна шүү. За яам. Харин нэг юм байна. Нэр дэвшигчийн маань нэрийг энэ дотор оруулах хэрэгтэй. Юу? Тэгэлгүй яг энэ дотроо. Хэн гэдгийг? Ёндон самбуугийн даваа самбуу. Аа за. Ёрын урт нэртэй Ёндон самбуу юм чи. Ёндон самбуу даваа самбуу дөрвөл ярьсан юм уу? Юу яриад байгаа юм бэ чи? Чи ганцхан хүн байгаа мэд үү? Ёндон самбуугийн даваа самбуу. Хоёр хүн юм уу? Биш ээ ганцхан хүн байгаа юм. За ургийн овог нь хорчин овогтой шүү мэд үү? Аа за. Хорчин. За тэгээд сайхан оруулаа. За хорчин. За хэлчихлээ. Самбуу даваа самбуу хорчин. Уйлаад яах вэ? Ёндон самбуугийн даваа самбууд хор найруулсан гэнэ. Даваа самбуугийн муу хүн гэж яаж мэдэх вэ? Ёндон самбуу дээр л очдог өч. Алаа хайчлаа л даа. Энэ олон нийлээд залгиж Энэ олон самбуу нээж ганц охины шин толгойг залгижээ. Ямар муухай олон самбуу вэ? Гайхалтай би таар үзүүлээд өгнө. Ай самбуу. Сонирхоод байх юм байхгүй. Барам гаргаж байгаа. Хэд хоноолон ингэдгийг Ёндон самбуу чи ёрын амьтан шүү дээ. Даваа самбуу, даваа самбуу. Аа харшоо харшоо. Тийм би та нар. Хорчин ирлээ. Аа чи тавлаж байна уу? Хахи газараас ирж миний охины толгойг залгисан даваа самбуу байж. Ёндон самбуу. Ёндон самбуу. Бомб бомб эвэни. Ёндон самбуу аврах гэж байдаг. Чи алах гэж явдаг. Чамайг тэр даваа самбуу явуулаа байж. Даваа самбуу, даваа самбуу. Аа би та нарыг. Аа, нөгөө чиний самбуу алсан гэд байсан. Мо янда самбуу минь чи. Даваа самбуу. Яаж чи давраарай. Амаа тад тэр самбуу минь. Самбуу. Чи өөрөө ян энийг л сонин Болооч! Лама самбуугаа лайчлаа. Болооч! Энэ уучлаарай, энэ нэрэн дээр нэг эвгүй болоо юм. Яаж байгаа юм бэ та нар ч наа? Хичнээн сайхан нэр дэвшигч чинь нэрийг алаа хайчлаа штэ та нар. Чи юу? Ёндон самбуу хорчин юу вэ чи? Лама самбуу биш юм уу? Аа? Лама самбуу биш юм уу? Ой, энэ нэг танил болоог болохоор нэр нь тогтоох. Галзуу. Ганцхан нэр шийдэж чадахгүй. Одоо яах вэ дэвшигч ээ? Аа? За нэр яг ингээ сургуулч болно бас тийм ээ. За бас нэг санал байна. Хамгийн гол нь шүү дээ. Саяны хэсэгт миний хийх гэж байгаа ажлуудыг дуудаж болох уу? Бас тийм, бас тийм, бас тийм. Яг үнэн нэрний хажуугаар Ерөөсөө дууд. Хөөш, ерөөсөө Ёндон самбуу даваа самбууг нэг урт нэр биш. Энэний оронд зүгээр Йоко Дака гэж. Аа, чи галзуураад өч. Нэрийг яаж олонний танилуулах гэж байгаа чи товчилдог юм бэ чи? Ямар түки таки гэж байгаа юм чи. За Тамнэ. Тэгэхээр манай нэр дэвшигчийн хийсэн бүтээсэн хийх гэж байгаа бүтээх гэж байгаа бүтээн байгуулалтыг та нар одоо энэ жүжиг дотор оруулж тоглох хэрэгтэй байна. Ямар юм хийсэн? Юу хийсэн? Би яаж мэдэх юм бэ? Мэдэхгүй гэж тоглож идлээ. Юу гэж байгаа бэ? Тэгэхдээ манай нэр дэвшигч чинь түмэнд нөлөөтэй төрөхөөсөө төр барьсан хүн байгаа ш. За. Мэдв үү? За тэгэхээр мэдв үү? Манай нэр дэвшигч чинь одоо танай суманд Мобикомыг оруулж ирэх гэж байна. Өө. Тэр бүр Скайлыг оруулж ирэх гэж байгаа шүү. Хотлоо. Үнэ, үнэн тэр битгий танай сумын доогуур чинь метро гүйлгэнэ гэж байгаа. За тэгээд энэ болгоныг сайхан яриад аа. Тэгээд тоглоцгоо доо. За би За. Дарга санаанаас Алаа ичгэнэ. Зүгээр үз. Санаанаас зохиогоод нэг марилаа ш зүгээр үз. Боги даваа самбуу Мобиком Скайл хоёрыг метрогийн нүхээр чихэргэрээ. Юу ч гэх юм дээ. Мобиком тавина гэж кабель тавьсан тэрийг Ёндон самбуу хулгайлсан юм баха. Skytel Mobicom хоёр нийлээд ганц охины чинь толгойг тасдаж метрогоор явуулжээ. Аа, тийм үү. Та нар хол байх юм байхгүй. Нөө метроны замыг эндээс ухах гэж байгаа юм. Метро, метро. Окей. Метро. Нэг л биш боллоо метро. Яах гээд байгаа бай та нар. Метро гээд намайг тэгээд. Тайвшир, тайвшир. Та нар яас дүр цусууд тэр юм бэ гэж. Миний чирээ энэ юм хийгээг болохоор тэр нь ер тогтоогдох. Хийсэн бүтээсэндээ бол дурдах гэсэн одоо юу ч хийгээгүй болохоор За одоо өөр нэг арга олохоос. За надад нэг мэргэн санаа төрлөө. За тэгээ болж байна чи. Чи сонсоогүй байж чи одоо юу вэ? Худлаа газар зөвшөөрөө зүгээр. Энэ одоо бумаа юм уу хат юм уу? Энэ одоо ойлголцох хачин болсон байна. За Тамина. Тэгэхээр ингэж хийх. За За юу заадгийг би хэлээгүй шүү дээ. Тэгэж магадгүй баха. Ойлгоё. Одоо та нарын дунд манай нэр дэвш өөрөө жүжиглэх болно. Энэ киноны хэсэгтээ чинь орсон юм чи өөрөө гэрэл гэгээ авчирч байгаа дүр шүү дээ. Тийм болохоор Төгссөн юм уу? хамаагүй хамаагүй чиний оронд очиод орсон юм ч болоо зогсож мэдв. Дэвшигч юм нүр царай гэсэн олонний танд болно шүү дээ. За ингээд шийдэцгээе. Эсрэг дүр, эерэг дүр. Эерэг дүр гэдэг байна. За та тийшээ. Аа, би тоглох уу? Тий та тийшээ тоглох мэдв. За. Одоо энэ бололцоог хангаж л цаадах дэлхий байх юм шүү. Скайлийн шугам Мобикомын шугам тавина гэж тэмдэг дээр эцэс сураг байна. Сам даавуу хоёр нийлж Даваа самбуу. Даавуу самбуу хоёр нийлж ганц охины чинь толгойг харанчтай. Даавууг очиж ураад ирээ. Та нар хол байх юм байхгүй. Энэ манай клубын төмөрхий дээвэр л байна. Энийг л одоо нөхөх хэрэгтэй шүү дээ гол нь. Худлаа гусваа чи яа. Оо, танай юу хэрэгтэй? Танай юу хэрэгтэй? Чи хэрэгтэй. Тамина. Алийг газар асууж чи. Хаав нөгөө чиний. Ой ой тайвшир. Энд сургуулийн аль аль чи. Дэвшигч минь. Дэвшигч минь. Чи ядуурлаас гарсан аль чи. Дандаа улсын бүтээл хөрөг. Хой, Ёстой болж. саяттай харьцгийг нээчлээ. Дандаа худлаа ярина. Дандаа ингэж байна. Хууц хулгайлаа та. Наа наач ус вэ? Оо чи нээрээ. Ёстой энэ нөхрийн өөхөх төрөх хоёр нь л үнэн баг. Тий, дандаа худлаа ярина. Яг мөн байж түл өнгөрсөн сонгуулиар Тэг мөн байж. Сая харсан. Харин За тамин. Энэ жил нэг ухаантайхан шиг сонгуул өгнө ш. Аа амарсан болголуун дагад давираад авахгүй ш. За манайхад сонгуулаа одоо ухаантай өгөх байлгүй. Яг Тэнэг улсууд гэж бодд юм уу яа? Харин. Йоо. За ээлжнээсээ мундаанууд ирч. Чи. Зочиотой байгаа жоохон зөөлхөн ёстой чи энэ ёстой нэрээ. За сайн байна. Баш. Миний үнэмлэх чамд нэвтрэх. Үнэмлэгч үнэмлэгч цэвэрлэгч байлээ. Э яавад энэ цэвэрлэгч ирсэн үү? Та орхин явцсан байл ирсэн. Өө энэ цэвэрлэгээ байхгүй манай энэ улсын хурлын гишүүд гизүүд шүү. Ойхоо. Сая анд явсан. Яа тиймэрхүү л явлаа. Нэг чон буудаад гисэн. Тэгсэн чинь хүзүүндээ банхар гэсэн пайцтай чон байна. Ээ та айл махаа андуурсан биш үү? Айгуу ёстой балаа юм бол. Чиний ходоод яаж юм? Одоо жоохон тааруу тааруу. Тийм үү? Одоо Маа энэ нөгөө нэг цус чинь гөрөөс. Юу? Цус гөрөөс. Ой та болоош. Хэрэггүй юу? Камера харж байгаа. Би энэ чи би чамаар бодоод гоё халуунаар нь авчирч байгаа халуун чоны цус. Ой ой та талд юу болоод байгаа юм бэ? Энэ хөш чоны цус мус энэ амьтны юм чи бас түүхий хомбог хэрэглэж болдгоо юм биш. Соёо оргоод байх юм одоо. Доод дуруулаа хацаад байна. Хөшгөө авгай чинь төрсөн үү? Төрөөгүй. За ийм шинэхэн баавгай савраа байгаа шүү мэд үү? Савнаараа мэд үү? Та ч одоо ямар хайш ордод орж ич дандаа хууль бус юм ярьж байгаа юм. Энэ нэг болгоны ярьсан. Ой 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 болооч ээ. За за. Хөшгөө. Сая анд явж байгаад баларлаа. Нэг хуулиа гээчлээ. Гээгээгүй гээгээгүй та тэр жижүүр дээр орхио явцсан байлээ цэвэрлэгч аваад далд хийцэн байгаа. Ээ ашгүй дээ өнөөдөр сүүлийн чуулган дээр өргөн барилын байгаа юм. За за цэвэрлэг арааш гэж авчирч өгч тэр мэд үү? Сэний би. Э ассалам алейкум. Сайн байна уу та? За сайн байна уу? Сайн сайн. Дөнгөж сая онгоцноос буугаад ирлээ. Донгосоо? Онгоцоо нисдэг он. За за би гайхал. Дөнгөж донгосноос ирлээ. Баян-Өлгийн тойрогтой ажиллаж байгаад ирлээ. За за за. За за. Та энэ ордод бүргэд оруулж болохгүй шүү дээ. Шувууны томоо момоо гэл дарга нар толгой. Чи энтэй ч л орохгүй л ёстой болохгүй байна да Баатархүү. За чи ойлго. Энэ одоо бүргэдийн талаар хууль улсын хурлын даргад өргөн барих гэж байгаа. Хууль, бүргэдийн тухай хууль. Оо за. Тий. Одоо ийм учиртай юм л да бүргэд чинь байна шүү дээ. За. Одоо энэ бүргэд чинь тэнгэрийн амьтан. Энийг чи одоо их тэнгэрийн аманд амьдруулах хэрэгтэй. Өө за тасарчих юм байна чи. За тэгээд бүргэд чинь их ашигтай шүү. За. Яг тэгэхээр бүргэдийг бол одоо хүмүүс загнаж болохгүй, зодож болохгүй, занчиж болохгүй. За. Хуульдаа энийг тусгана. За. За тэгээд дөнгөж нялх төрсэн бүргэдэд одоо сар болгон 3000 төгрөг, улирал 25, анхны тусламж 100 000 төгрөг өгөх хэрэгтэй. Өө чи бүргэд одоо тийж чимээр юм байна чи. Бас дээрэс нь одоо залуу гэр бүл болсон бүргэдэд анхны тусламж 100 500 мянган төгрөг өгөх хэрэгтэй байна. 500 мянган төгрөгөө залуу гэр бүл. За. За тэгээд бүргэд чинь анги хийдэг амьтан. За. Одоо анги хийдэг амьтан чинь гэнэт осолдох юм бол энийг группийн мөнгө өгөх хэрэгтэй. За хөгшөрсөн бүргэдийг бас тэтгэврт гаргах хэрэгтэй. Өө ердөө за за. Тий, ийм заалтуудыг би өргөн барих гэж байгаа. Бас дээрэс нь одоо хамгийн гол нь айл бүрийг бүргэжүүлэх хэрэгтэй байна. Айл бүрийг Ийм төслийг би оруулах гээд байгаа. <laughs> Өөрсдийгөө тийчээж дийлэх гэж. Тэгээ ер нь зарим хүмүүс анги хийхдээ онгоцоор хийж шít онгоцоор үнэг мүнэг хөөж байна. За. Тэрний оронд бүргэдээр анги хийлгэх хэрэгтэй. Яаж Энэ чинь үнэг барина шүү дээ. За. Ядаж наад зах нь бүргэд чинь бензин идэхгүй шүү дээ. Аа бас тийм ээ тийм тийм. Ийм заалтууд хэрэгтэй байна. За, за. За тэгээд энэ сэвлгөө байна уу? Байгаа байгаа. Оо намайг сая өлгий явахад жоохон адууны мах газ захисан юм аа. За. Тэрийг авчирсан гэж хэлээрэй. За. За. За тэгээд бас дээрэс нь ингээ хэлж ирээ. Жоохон актайхан шиг сайн чанаад миний өрөөнд оруулаад өгөө. За. Энэ ордны харцаанд ерөөсөө гол харлаад явахгүй нэ. За, за. За энэ хууль өргөн баригдчих юм бол би чамд туслана. За за за. Бараг хүн биш бүргэд болж төрсөн дээр юм байна дөө. Ой ой бичиг баримтаа гар. Ой. Бичиг баримтаа гар. Ажил руугаа оръё доо. Юу гэнэ? Хурал руугаа оръё. Уучлаарай таныг танихгүй биш гарч. Маа үзчих үзчих үзчих. Юу яриад байгаа юм бэ? Бичиг баримтаа үзээ шалгах цаа шүү дээ. Хайш. Хурал 35 энэ манлаа гэж гişүү байд юм уу? Яах гээд юм чи? Би ажилдаа ормоор байна шүү дээ чи. Би тэр одоо хэрүүл дуруул хийдэг гişүүд чи зурагтаар гардаггүй. Тэр камер чинь миний урд байрдгийг намайг авдаггүй. Хүн таньдаггүй. Тэгээ яах гэж чи? Би чи улсын их хурлын гишүүн хүн байна. Гадуур яван цагдаа нар зогсоо юу болоод байгаа юм бэ? Чамд одоо энэ бичиг баримтаа үзүүлсээр зураг арилаа нөхөр минь аа? Яах гээд юм чи? Ажлаа хиймээр шүү дээ. Уучлаарай биш. Би хүн байд юм бол хэлэхэд яа юм чи. Хайш. Баярлалаа. Бичиг баримтаа. Аа үзүүлчихлээ. Солиорой. Тэгэхдээ. Солиорой. Ядаж баярлалаа. Ядаж нэг цаас маас үзүүлчих хайш. За тэгээд. Өө. Хурал манай ирц яагаачгүй шүү дээ. Хойш. Би байна. Ордон дээр байна, ордон дээр байна, ордон дээр байна. Хөөе малаа. Хөөе малаа. Чи эндээ л яаж хийлгэж байгаа юм бэ? Үгүй сандал дээр зогсож байгаад хэмжээ авсан байх юм. Солиороод чи. Юу зогсон байгаа вэ гэж. Би ордноор нэг дээл явж штэ чи. Чи ордны шал арчаал явж штэ би. Яжаад ордны яг цагаан өнгөтэй. Хажуугаар зүгээр нүүр л явж штэ ордны хажуугаар. Үгүй чи яад дээрлэж байгаа юм бэ? Үгүй чи намайг өнөөдөр тойрог руу явж байгааг тийм мэдж байгаа юу? А чи одоо морь руу явах гэж байна уу? А чи юу яагаараа мэдэв үү? Одоо чи очингуутаа нөгөө миний үрээг тийм ээ бор үрээг ганцаар ингэж тарлаарай. Ганцаархны. Бусдыг хэрэггүй. За би өнөөдөр дунд говь явлаа тий. Ойлгож байна уу? За бушуулаа бушуул бушуул. Чи дээл мэл хаа. И. Нутгийн зүйл. Чи ярих уу? А өөр яриа. Дандаа хүнээр яриулж. А би байна. Тий, хурал дээр. А та нар чимээгүй байна даа. А энэ гişүүдийг чимээгүй болгол. Хотын тогны асуудал. Аа наа чи хэрэгтэй асуудал та тий. Шийдүүлсэн. Одоо энэ айлуудын бүгийг бүх тогийг юу утастай тий шогийн мотоор холбожээ тий. Айлуудаас утастаад тий. Одоо эндээс очиж байгаа тог очиж байгаа. Тий төвийн шугамаас айл явж л байгаа. Явж л байгаа. Тий утсаар их удаа явдаг юм биш тогч байна. Тэгээ. Огоо бухимдах юм байхгүй шүү тий очиж байгаа. Би одоо өнөөдөр гарлаа. Та яах вэ? Худлаа ярьж юм би. Шийдэж өгөхгүй би гарахгүй энэ жил би гарахгүй. Би гарахгүй би гарахгүй. Тэр би гарахгүй. Э хагаллаа шүү дээ. Ой. Яаж юм? Им. Аа. Чи хөөрөх шиг харагдаг 50 суглаар гоё байдаг байхгүй. Аа за. Зүйл гоё ирсэн үү? Ирсэн. Энэ манай жолооч гэдэг юм аав. Тэр нэг юм чи ууцсан явж илээ, шал сотон явж илээ. Оо тэр өөрөө хүрээд ирлээ. А наадахаа юу яач? Оруулж. Үгүй чи Гişүнэ. Сайн яжаа. За юу вэ? Юмгүүд. Хаагуур алга болчихваа. Салаа. Уучлаарай гişүнэ. Үгүй чи яаж ийна? Яасан? Энэ төрийн ордон. Үгүй та ингэж согтуу явдаг юм. Харин тийм Би өнөөдөр тойрог руу гарах гээд байна шүү дээ. Тэр машин дээр гэж цэнэглэх хэрэгтэй байна шүү дээ. Одоо цэнэглэнэ. Үгүй тэр гэр бараа атьсан машинууд бүгд ирсэн байна. Харин тийм байна. Үгүй чи тэр тос мас л авсан уу? Авсан 10 хил тос авсан. 10 хил тосоо. Тийм. Ямар тос? Өөхөн тос. Чи өөхөн тос машинд хийх нь үү? Харин тийм. Өө биш ээ нэр хөдөөний юмд өгнө. Айлуудад тараах. Тэр чинь юу тусдаа шүү дээ. 10 хилийн тосыг 100 шигтлийг авна. Ойлгож Өнөөдөр наслангууд өдөг. За. Үгүй чи машин дээр ажиллаа л даа. За одоо би явлаа. Бушуул. Манай барьж би яваад ирье. Хоо чи хогш. Уучлаарай. Чи жолооч юм уу? Би жолооч юм уу? Чи жолооч. За би машин цалаа. Өө нэр уучлаарай. Одоо яваад ирье. Гар чи. Ахиад чи гэж орж ирэж. Тэн нэрээ. Ийм жолоочийг халаа ичиж Монголоор дүүрэн жолооч биш дээ. Авгайгийн дүү, авгайгийн дүү. Халуул алуулна шүү дээ. Цэвлэгөө яваа. Цэвлэгөө байгаа өрөөндөө байгаа шүү дээ. Цэвлэгөө би зам мам асуухгүй нэг баларна шүү. Замаа мэдэхгүй юм уу та? Дунд говь чи юу яаж Эрдэнэтэй салж гин үү? Хаагуур салж. Юу юу За би гачаа тэр энэ машин тэр. Э Чи одоо дайрч уу аа? Чи өөрөө дайрч уу? Чи одоо нэг намын байж чи одоо яг л жиг Чи одоо намайг морь морь уйдаг гэж чи. Мориод уншиж зүг. Би Монгол Чи юу юм бэ? Чи юу юм бэ? Чи юу Чи юу юм бэ? Чи юу юм бэ? Хүй нэр. Яста зураг өргөж явах шиг тайлаа. Яах нь вэ чи? Боллоо та. Яач юу? Өглөөр л надад зодолж байгаа юм. Тэгэхгүй яа, тэгэхгүй яа гэж. Үгүй нэг намынхан байж дандаа заваарч идэв зүгээр. Тэр цогтой хоёулаа төлөвлөгөөгөө боловсруулаад суусан. За. Найз чиний зургийг дараадахыг бол урдаас дарснаа ариг чинь дооёг сонир тавьсан байх. Энд ёстой өөдгүй юм нээрээ. Би зүг сэхтэй хүн шүү. Та толгой молгоо яатсан юм бэ? Харин тархи хөдөлчөөд байна ёо. Хамаагүй уурлахаар тархи хөдөлт юм байна шүү дээ. Аймаар юм байна. Хөөе, энэ зэвлэг ирсэн үү? Байгаа. Үгүй энэ одоо нэг хуулийн төсөл шивсэн байдаг байгаа. Өглөө 4 цаг хүртэл шивсэн хөөрхий. Ямар хэцүү юм бэ чи? Төсөл байхгүй би одоо баларч явна шүү дээ. Тэр одоо тэр хүүхдийнхаа дэвтрийг над нөгөө явуулсан байх юм. За. Золдоо тэр хүүхдийн хичээлийг энэ чуулганы энэ тэр дээрээс уншсангүй шүү дээ чинь аа. За бушуул тэр юм аа хурдан шив гэж хэлээрэй. Та над цүүхээ. За өөрөө шал. Архинаас өөр юу Өөрөө сүртэй шүү дээ чи ямар. Ал наадах. Төрийн ордон дотор тэнд явдаг яасан даварцсан ялаа байна гэж. Төрийн тусгай хамгаалтаар халуун хувь биеийн ялаа байжээ. Харин тэгж хөөрхий. За манайхан ирж гэнэ үү? Ирсэн ер нь 76 гишүүнээс хэн ирэв? Энэ 40 хүн ирсэн юм уу? Энэ юун том гуталтай хүн паараагаад яваа байна нэгвэр? Өө аглуу гүш аглуу гүш. Юу? Үгүй цаач тойрог руугаа яваагүй юм уу? Яваа. Одоо уйлаад яах вэ миний охин? Хажуу газар ургана гэдэг чинь хайлаас модны чам байдгийг. Налуу газар ургана гэдэг чинь нарсан модны чам байдгийг хүн. Яасан бэ? Өнөө энэ чинь бахаад балбал хайцсан уу миний хүү? Балбаагүй. Аа тэгээ юм сүртэй орилж орж идэв гэж байна. Тэгээд та юунд нь сүртэй орилдог юм бэ чи? Миний хүү ер нь хаагуур юу хийгээ яваад байна? Би юу хийх вэ энэ чинь хамгийн гол нь юу яагаад энэ хөр баш жаахан ойлгохгүй эмэгтэй хүмүүс тэр ажиллаар яах юм инээ тэр гээд жоохон. Та хаагуур юу хийгээ яваад байна гол? Би эмэгтэйчүүдийнхээ эрхийг хамгаалах ганц хоёр хүмүүс. Ээ, эмэгтэйчүүдийн эрхийг одоо шөнийн 3 цагт баарын дотор үсээ сэнсэг эргүүлж хамгаалдаг болсон уу? За яах вэ цэвэрлэгч юм чинь би танил гэж эмэгтэй хүнийхээ нууцыг яаж. Юу? Та чинь залуу насандаа жааж явсан байдгүй. Ус байтахад юмаа эргүүлээд л эцтэй. Үгүй юу. Хөөш та юу байж үзээгүй юм шиг. Та зах дээр байна уу? Засгийн газрын ордонд байна уу? Юу өмсөд ирсэн юм бэ чи? Яг тэ өглөө олсноо юм шиг Тэр 7 7 номер тэр хувцаснараа янзалж өмс. За. Яана энэ охин минь одоо сүүлчийн чуулган шүү дээ охин минь. Та Мэдж байгаа биз чи? Э цэвэрлэг э. Чад бэрэ чи. Чи. Яасан бэ цэвэрлэг? Юу яасан гэж чи? Чи өнөөдөр тойрог дээр байх ёстой биш үү? Одоо явахгүй харин нэг цуваа бэлдчихэл байж. Хөөе, өчигдөр хаана хавсан? Гэртээ. Худлаа хэлдэг болох нь уу чи? Гэртээ. Тэгвэл энэ юу мессеж вэ? Хайр минь хань минь юу юу гэнэ вэ энэ юу? Авгайг мессеж. Юу? Чи чи гэр бүлтэй болж байгаа юм уу? Нэг хүүхэнтэй танилцаа бараг жилийн нүр үзэж шээ. Болоо штэ. Та цэнэглэж үү? Цэнэглэж энэ материал нь ер нь нурж. Өө ашиг ашиг ашиг. Аглуу гişэнэ. Жолооч чинь эрүүжүүлэхэд орчиж. Хохой. Ажлаас нь халахал яат юм бэ тэрийг? Авгайгийн дүү. Та засгийн газрын бааз руу очиод Гэндүгайг томилж та. Гиндугай юу? Настай томоотой тэр хүн. Амар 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 аригтаас чухах тэр нь амар. Өгч хаагуур салах юм бэ? Та нөгөө газрын Тэглээ. Өө байж байж. И и яа. Өтгөө зүйл. А би байна. Ажил дээр тий өнөөдөр явах гал байж байна тий. Одоо ингээ гарах чинь. А тий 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 тий. Эхоны аппарат тий. А аваад очив. Олц олц. Олц. Мань уу? Би туслах нь байна чадахгүй. Чадахгүй энэ хүн ямар бирд юм уу? Алтан загасны үлгэрийн алтан загас уу ямар? Аа? Юу юм бэ та нар? Өө чад болохгүй юу та нар? Чадахгүй очихгүй хүсэхгүй. Тий. Өө битгий дугуйлаарай. Баярлалаа. Яаж байгаа бэ та? Үнэнийг хэлж бай миний хүн. Үнэнийг Хөөцөлдөөд би гарахгүй байна би гарахгүй би гарахгүй. Үнэн үг Би гарахгүй байна. Да да яшаа бос. Би одоо яах юм бэ? Юу яах юм? Та нөгөө газрын зураг өгöd. За энэ газрын зураг зурчихсан байгаа мэдүү. Энэ замаар яваарай дундууроо. Удаг ус бүх юм байгаа шүү. Оо за за би шаваа. Та бүр тойргийнхоо замыг ч мэддэггүй юм аа. Ажил ажил гэсээр явсараа мэдэхгүй мэдэх юм алах. Тааш мэдэхгүй те. Цаа чи чуулган хуралдаа хичнээн сайхан юм хийж байна. Та бид нарт энэгээр нэг хор даруйж явах юм аа. Энэ таны газрын зураг. Аа тий чи юу вэ? Эрдэнэ дээрээ сууж салж гэнэ үү? Тэгээ ч наа чи бүр аян зурчихсан байгаа. Чи яагаад байгаа юм чи? За за дараа цэвэрлэгч энийг. Яагаад байгаа юм чи одоо? Үгүй та хоёр Ямар Чамайг харахаар дургүй хүрээд байна. Шударга өрсөлдөөн шүү чи ямар бухын дулаан биш чи. Чи өөрөө элдэв шалдаар сонь дээр хэлээд байгаа. Чи зүгээр чи байна уу? Та хэд гарч ийн үү? Бушуу гараач ээ, наглаа бушуу гарах гээд байна. Тийм ээ, түрүүлж гараад нүх уух, замд нүх угаа. Ургаа мод унага. 2 хоног саадраад шүү та нар. Намайг ярьж чадахгүй байх гэж бодож байгаа байх. Би бай. А тийм байна би. Энэ Доржмэн гişүн гаргасан шүү. Автынхныг аваад очи. Шалгах. Шалгах, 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 шалгах. Бүтэн өдөр шиг шалгах. Хөгшөөн би юу гээл замын цагдаа шалгуулаад зогсож явах вэ? Хөгшөөн би юу гээл нүхэнд унаж байгаа вэ хөгшөөн? За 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 за. Тэр чи та хоёр чи яахаараа нэг шуудаа тийцэн үхрийн хэвэр шиг байдгийг. Та хоёрын аав чинь гिचнээ сайхан нөхөрлөж байлаа. Та хоёр чи багын найзууд. Бид ч гişүүдээ ойлгодоггүй байна л дөө. Хоёр өөр орчинд төрсөн. Хоёр өөр үзэл бодолтой. Гэтэл нэг тойрогт нэр дэвшиж. Уг нь баяраа өөр хөөе кино руу орё. Юу вэ гэж. Та нарыг яах гэж одоо би бүр ингэж мөнгө юм аа. Эмтэй байл та та нар чи. Сүүлдээ би чи баяраа авил гэж бодсон зогсож байна энэ одоо ёстой нэг балай юм аа. Э чинь наана ингэж юм цаанаа их зөөлөн хүн шүү дээ. Өчигдөр хүртэл агдуугаас уучлалт гуйх юмсан гэж надаар хэлүүлж байна лээ. А бас тэгж гин үү? Та хоёр чинь ялахын хоёулаа хамт өссөн биз дээ чи. Уул нь бид хоёр нэг сургууль төгссөн юм байгаа ш. Би өөрөө ингэж амаачаад идэх байхгүй юу? Юу болсон хөглөрсөл юм явах юм аа. Майхны эсгүүрээр ийдсэн юм уу яасан? Майхан гэж бодсон шүү. За хөдөө дулаал юм байлгүй тэгээд. Яг цахилгаан хийчихгүй яа. Өш надад энэ туслах муслах гэж байна уу? Юу чи одоо хүртэл туслахтайгаа уулзах байгаа юм уу? Хаа тулч гараад ир. Яасан юу вэ тий чи? Та энд юу хийх юм бэ ер нь? Үгүй туслах гэдэг штэ. Хэний туслах? Үгүй гишүүний туслах. Хэн гишүүн? Аглуу гишүүн. Аглуу гишүүн чинь хаа байна одоо? Үгүй хөдөө гадаа тавилт дээр яваад 2 жил Би юм яриад байж. Танил аглуу гишүүн чинь. Хүүшээ чи одоо ямар том майхан бэ? Аа яа яа. Ааврын ойлгож. Чи би өнөөдөр хөдөө гадаа явлаа шүү дээ. Энэ гараад машин дээр хэдэн машин явах юм? Яах юм? Бид бас яах юм? Юу хүмүүс? Нэг л их нүцгэн хөөхөн. Баг цаг багаа тань. За тэгээ дарга нь дарга шиг, цэрэг нь цэрэг шиг байж үзээрэй Би гарч чадаад нэг юм юмнуудыг зохицуулахаас байж яв. За. Үгүй ингээд хувцаслуулсан арай өөр дээ охин минь. За сүүлчийн чул хой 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 хой. Та энэгүүгээр ер нь хаашаа явах нь вэ? Юу иш Та миний нөгөө юмыг бичсэн мэт сэрүүлээд бичсэн. Бүгдийг бичээ. За болж болж. За сайн байна уу? Та энэ чуулгандаа суугаад яадаг. Та одоо хааш манлаа гişүн дарууцсан юм уу ч? Даруулаагүй. Юу даруулаагүй чи дарууцсан. Яаж дарж чадах юм бэ? Би уулзаагүй шүү дээ. 2 хоног дээр манлаа гишүүн. Чи дарууцсан байж тээ чи. Даруулаагүй. Яаж дарж чадах юм? Чи юу яриад байгаа юм бэ? Чи Чи юу гэж ойлгоод байгаа юм? Би конопи чи яриад байна хөөе. Яа энэ ямар аймаар ойлгох юм бэ? Чи конопо өөр хүнээр даруулаад байна шүү дээ чи. Чи ер нь яг санд эмэгтэй гишүүдэд альч хийдгийг. За би араар хийгээд чи. Одоо цөөгөө идэхгүй шүү мэдөө. Аа би худлаа нэг төмөр билүү мод билүү нэг хүүхэн. Аа нэг төмөр хүүхэн чи юу вэ чи? Чи ер нь яг санд хүн болоод үсшээ чи. Гайгүй байлгүй чи. Баяроо. Зүгээр ингэж үсшээ шүү дээ. Яах гэж ингэж одоо мууч гэдэг болсон вэ? Наашаа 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 ороод ирээ. За цэвэрлэгч аглуу гişүн явцсан уу? Йоо. За янзын гоё хор олсон шүү дээ. Юу? Манай тойргийн хоёр сонгогч гинэ. Яах гэж байгаа гэж хүүхдээ аглуу гişүнтэй уулзуулъя гэж байна. Э бандлаа яана юм. Энэ хүүхдийг одоо яг аглуу шүү. Энэ толгойг арай өөр юмд зориулвал хэрэгтэй юмсан болсон. Дээл мэйлийн хараа чи илгээчээд яг яг энэ. Тэр нүд мүд нэ. За янзын гоё хор олсон шүү. За миний энэ хорыг хадгалж бай мэдэв үү? Битгий тэгж бай даа чи энэ толгойг өөр юмд ашигламаар байх юм. Яана энэ хүүхэд одоо? Ээ, ингэж тэр их ордонд хөл тавьсан юм биш. За сайн байна уу та? Сайн хүмүүс Бид хоёр аглуу гишүүнтэй уулзах гэсэн юм аа. Ээ сартай ачаад байж байгаа цөлгийг. Манай хүүхэд. Одоо юу яасан аглуу гişүү одоо эзгүй байна л даа. Ааха. Одоо сая зөөрчгөө эргэж ирэх нь үү яах та хоёр юу ч гэсэн миний өрөөнд ороод байж байхгүй юу? За, за. Цай уугаад байж тэр 7 номер шүү. За. Ээ бас ямар том юм бэ? Энэ яаж байгаа хүүхэд вэ? Энэ их бородж байгаа хүүхэд байна даа. Энэ дээр нэг гарын үсэг зуруулаад хооллох юм боллоо шүү. Чи яаж яаж байгаа юм бэ? Юу яаж байгаа чи? Чи юу болж байна? Та юу болж Та чи төр барилдаж байгаа хүн шүү. Тэгээд юу тэгээд гэж? Та 4 жилийн өмнө Дундговьд нэг дуг хийжээ. Юу? Юу гэж? Үнэн эртхэн үнэн хэлээч. Үгүй та юу юм? Би чи Дундговь миний тойрог шиг. Хөө тойрог. За тэгээ тэнд яасан? Тэнд яах юм хөө гэр бүл үг чинь одоо энд эхнэр авч байдаг. Юу гэр бүл та юу яриад байгаа юм бэ? Хэлэхгүй юу чи? Та юу? За чи надаас нуудаг юм байж. За нуудаг болчихсон юм байж. Нааш та хоёр гараад ир. Чи юу болж байна? За миний хөө энд хэрэлдэж мууддаг газар биш шүү. Энэ чинь төрийн ордон шүү миний хөө. Юу гэж тийм За бэ? залуу улсуу та нар учраа ол буянаар албалаг. Сайн байна уу та? Сайн байна уу? Бид хоёр Дундговиос явмаа. Аа за сайхан хурцсаж байна уу? Энэ юу болоод байна? Манай тойргийнхан таныг асуугаад билээ. Аль 4 жилийн өмнө үзэгдсэн одоо ер үзэгдэхгүй маа гээд хэлээ. Одоо ер нь явах гээд л байна, явах гээд л байна. Ажил болохгүй маа бас. Нэлээд таргалаа юу да? Хөөж байгаа юм. Аа за. Та ч санахгүй хаа да. Аль 4 жилийн өмнө та нэг манайхаар ороод гарсан да. Орсон би ер нь тойргийнхоо ихэнх айлаар орсон шүү. Аргагүй хаа. Өө би гол юмаа мартчих. Миний хөө байж байгаарай. Одоо. За ахиад хүүхэд авчихсан юм шүү дээ. Би гарахгүй байна би гарахгүй байна. Баларлаа. За за гарахгүй чи яах вэ чи бүр баларлаа. Асуудал бүр хурцадсан шүү. Яасан бэ? Өнөө чиний шүүц мөсгөө сэлэнгэ чинь үүдэн дээр нааш ороод ирлээ. Яа! Үнэн чи яасан өнөө хүн чи яасан? Өчигдөр Дундговь явсан хүн энд юу хийж байгаа юм бэ? Одоо явах гэж байна. Ажил нь төвлөрж өгөхгүй л миний хөө. За чи одоо төрийн хүний гэргий болох гэж байгаа бол их л юм ойлгох хэрэгтэй дээ. Энэ хүн чинь тойрогтой одоо хашаа майхан барьж байна. Барилга байшин. Барилга байшин барьж байна. Хүүхэд хийж байна. А юу юм Би гадаж хайц. Хэний хүүхэд вэ? Чиний хүүхэд биш ээ. Юу аав? Энэний хүүхдээ биш ээ. Өнөө хэний хүүхэд. бэ? Үгүй та чи Ээж нь хаана байна? Хүүхдийн чинь ээж. Ээж би байна биш ээ. Хэний энэ за Сайн байна уу гişүнээ? Аглоо биш үү? Хоёр эхнэртэй хууль батлахгүй болохгүй. За та ойлгоорой. Хөдөөний бид чинь их мөнгөнөө хүмүүс шүү дээ. Одоо юу гэж тайлбарламаар юм дээ нэг хөгийн юм болоод оо. Манай энэ хүүхэд таныг аавыгаа гэж ойлгоод идэх юм аа. Яаж тайлбарлаад ерөөсөө үгэнд орохгүй ойлгохгүй. Аргагүй үсттэй. Хар нялхаасаа л таны зургийг харж өссөн гэхүү дээ. Одоо гэрээс гарахаар манай сумаар дүүрэн таны зураг. За тэгээд цаг харахаар цагны нүүрэн дээр таны зураг. Хуанли эргүүлэхээр Хуанли дээр таны зураг. Аяга цай авахаар аяган дээр таны зураг. Орондоо ороход дэрэн дээр таны зураг. Бас уу. Заримдаа зураг тасаахаар дотор нь та. Тэгээ манай хүүхд таныг бүр аавыгаа гэж ойлгоод идэх юм аа. Тэгээд хот орсны Ээ моторско манда. Хүүгийнхаа сэтгэлийг бодоод ааваа гэдэг үүнтэй нэг уулзвал яах вэ гэж бодоод. Тэгэлгүй яах вэ чи? За тэгээд гişүн. Тойргийнхныхоо хүлээж авах яах вэ? Муугийн ёс биш Монголын ёс. Аа за баярлалаа. Ард түмнийхээ Аа, за. төлөө усныхаа төлөө их юм хийгээрэй. Та уураа уураа. Та ав та та. За энэ чи одоо бараг би л таваад одоо бүр Яаж За одоо бид явлаа. За баяр. Хүргэн Чи сонс. Манай тойргийн хүүхдүүд намайг ааваа гэж дуудаж байна. Хүүхнүүд намайг аа чи болох вэ? За одоо бид явъя та. Та хэд нутаг явах гэж байгаа бол би одоо гарлаа шүү. Надтай зүг яваарай. За баяртай. Гадаа гараад хүлээж. За Гадаа гараад хүлээж. За. Ээ. Яаваа чи хүргэн гуйчхаад гараад явбаагүй. Юу? Манай тойргийнхан байна. Аруу чи. Гарта. Эгэл ганган уухан гараач. Машинд сууж. Яана би хөөгдсөн яана. Пэ би бүр гэр бүлийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах гэж байлаа л даа. За би одоо явлаа шүү. За миний хөө сайн яваарай. За. За би чамд ганц л юм захия. Тойрогтой очоод за буурлуудынхаа үгийг л сайн сонсоорой доо. Э тэд нар чинь нэг юм хэлнэ шүү. Тэд нар чинь ер нь төрийг мэднэ шүү. Би чинь тойргийнхондоо төмсөр шидүүлэх байхад. Би гарахгүй охоо, би гарахгүй. Яа да, уг нь заман цагаан хүүхэд юм байгаа юм. За, Ээж минь. За, чуулганд орчих. Чуулганд орлоо шүү дээ. Баяр хүргэе миний. Ээжээс минь ялгаа юу? Та. Энэ 4 жил ч надад мөн өмгөдөө шиг боллоо шүү. За, тэр яах вэ? Миний хөө ажлаа сайн хий. А тэгэлгүй юм. За, нөгөө миний хадгалуулсан хор хаа байна? Тэр чинь хор биш ээ. Аглуу гишүүний идэвхтэй гишүүд нь байна. Бүр тийм гишүүдтэй болчих уу? Харин тийм. За, яг хоо очиж байгаа нэг хор олдох байлгүй тий. Миний хөө энэ толгойг одоо ирэх жил арай л өөр юм зориулна шүү. Тийм ээ. Яг хор найруулахгүй ерөөс унтаж чадахгүй. Яваач яваач яваач. За, хор ярьж байна. За, баяр хүргэе. Тойрог руугаа явлаа. За. Цэвэрлэгч би заавал эргэж ирнэ. Эрэгтэй шүүдэд тэгж амархан байр сууриа тавьж өгөхгүй шүү. Тийм би тийм. Үзэлцэн шүү. Тэгэж болохгүй охин минь. За, ажлаа сайн хийгээрэй. Амжилт хүсье. А? За. Баяртай явлаа. За, миний хүү онгоцоор явах уу, машинаар явах уу? Онгоцоор явалгүй яах вэ? За. За, сайн сууж байгаарай. Ажлаа сайн хийгээрэй. Эргэж ирэхдээ би танд жинхэнэ бүргэдийн сүгээр сайн чанаж авчихлаа. Аа, өдийн наслах тийм сонсоогүй юм. Тийм дэми юм юу хөө? За, тоглосон тоглосон. Эргэж ирэхдээ таны захисан бүх юмыг авчирна. Надад юм яах вэ? Яс үндэс угсаа гэдэг чинь л гол шүү миний хөө. За, тойрогтой сайн ажиллаарай. Хей! Манай хурдан цагаан. Яваа да тэгэл. За. За. За одоо эргээд ичиж магадгүй гүйж магадгүй шүү. Юу тийм яадаг, ирлгүй яадаг миний хөө энэ чинь. За, миний хөө. За, чи тэр ан гөрөө гэдэг юм бол жоохон болио. Тойрог руугаа явахдаа дайнд явах юм шиг зэвсэглээд явах юм аа миний. Харин тийм ээ. Тойрог руугаа Цэргийн анги авч яваад их муу унтаж чирж явдаг нь яаж байгаа юм? Харин тийм ээ. Тэр их муу чи ёстой дэмий юм бэ дөө. Сумын тавьсан чи ийзэнийсээ онгоцны хажуу талаар 10 метр зөрүүтэй сумаар өнгөрсөн шин. Ёстой факт. Би их ингээд байх я. Ажил ажлаа хийх гээд ингээд тойрог руу нүд нүд дүрг амьтан хорхоо хөдөлгөөд тэр тон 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 ингээд сар болчихж байгаа хөдөө. Маа энэ ходоод нь чинь сайн нөгөө цус. Их баг тунгаар уудаг юм шүү мэдээ. Бэ яасан яа. Энэ манай туслах нь уугнаад баахан юм би захиад үлдээсэн байгаа. Буу чимд тийм бүх юм байгаа шүү мэдүү. Хямдгаараа. За, тэрийг чинь би даацханаа би хариуцсан юм мэдүү. За, баяртай. Хүш. Чи дуугардаг байсан юм уу? Хэлтэй байсан юм уу чи? Дуугарнаа дуугарна. Ээ, би чамайг чи одоо хэлгүй хүн дүлий байдаг гэж санаад очоод цэвэрлэгээ хийж явахдаа кноп чинь дардаг байлаа шүү дээ. Дуугарч бай миний хөө. 4 жил дорхноо юм да. Хэнд ч танигдахгүй байсаар байгаа дууслаа да гөрхий. Тэр яах вэ? Дуугарахтаа гол нь биш. Танигдахдаа гол нь биш. Тэр нийгэмд аль юм хий шүү миний хөө. Ард түмэн чамайг л харж байгаа шүү дээ хүмүүн. За, баяртай. За, сайн яваад ирээрэй миний хөө. Айх. Ингээд гişүүд минь яваад өгөхөр ордон хангахайгаад эвгүй гэдэг нэ. Ай, миний хүүхдүүд юм хийсэн шүү. Миний хүүхдүүдийн мууг нь ярина үхээс сайныг ярьдгүй юм шүү тамин. Ямар ч байсан 4 жил төр барьцгаалаа шүү. Тамин ээ, бид чинь 800 жилийн агуу их түүхтэй улсын үр сад шүү. Өнөөдөр Азийн цээжин дээр Монголын төрийн тамгыг бардам дарах ухаантай боловсролтой охид хөвгүүд тэргүүнэн өргөх цаг нь болсон. Тэр та нар дотор би та нар мэдэх ёстой. Энэ чинь суутай өвгөдийн чинь сүнс нутагтал байгаа шүү хүүхдүүд минь. Эднийг минь төрийг минь сүлд өршөөж явах. Баяртай хүүхдүүд минь. Баяртай гишүүд минь.